spaghetti. Үгчтэй өмнөх дугаараараа Rainbow брэндийн Rainbow бусны шүүлтрийг танилцуулсан бол өнөөдөр та бүхэнд Rainbow брэндийн эрүүл хоолтын сав суулганы иж бүртлийг танилцуулах гэж байгаа таатай байна. За тэгэхээр сав суулган маань өөрөө T304 ангиллын мэсцлийн багаж төхөөрөмж хийдэг титаны хөлцтэй 24 элементээс их бий маань бүтсэн. За хана болон ёрол маань 0.8 мм зузаантай байгаа. Тэгэхээр Rainbow брэндийн маань байнгын хэрэглэгчдийн нэг болох Rose restaurant-ы ахлах тооч жаргал хатыгаа үрж оролцуулсан байна. За нэгдүгээр цаваалгаад хорхоныхоо махыг бид бүхэн үрдчлэн гэж жиглээ бэлтгэсэн байгаа. Тэгэхээр энэ сав суулгын маань өөрөө амин дэмиг хэдэн хувь авч үлддэг? 98% авч үлддэг гэсэн шүү дээ. Тэгэхээр яг ямархуу зарчмаар авч үлддэг юм бол энэ сав өөрөө бүх талаас нь жигд хадаг учраас хоол бүтээлтүний жигд болцтой болоод тэгээд мөндөөсө усны уур гадагшлуулдаг учраас дотор амин дэмиг нь гарч үлддэг байгаа. Нуухгаа давсгаар даврын авчаар амтсан байгаа. Зэнтай брэндийн усан шүтрээс гаргасан шүтлэг үндэс тоосыг баатар хийж байгаа. Орхиг маань одоо энэ сав суулган дээр хэдэн минут орчим байх хэрэгтэй бол? За ойролцоогоор 50-60 минут. Сав суулгын маань өөрөө таган дээр температур хэмжих шүү дээ. Хамгийн тохиромжтой нөхцөл нь 40-80 температурын хооронд байвал тохиромжтой гэсэн үг. За тэгээд сав маань өөрөө 24 элементээс бүтсэн 0.8 мм зузаантай хана уутай ёроолно. За тэгэхээр хоолыг усгүй болон төсгүй үед ямар нэгэн түлэгдэх аюул байхгүй гэсэн үг. Энэ Rainbow брэндийн элементээс сав суулга маань үнсэг бүтээгдэхүүний амин дэмийг дотроо 98% авч үлддэг байгаа. За ингээд дунд орны сав суулганда хэдүүлээ ногоо жигнэж үзүүлээ. За тэгэхээр манай өөрөө Rainbow брэндийн сав суулга маань өөрөө ямар нэг ус юм уу тос хэрэглэхгүй байгаа. Тэгэхээр ногоонд манд баг зэрэг ус агуулдаг учраас тогоонд хийсэн тохиолдолд манай тогооны тагийг одоо тавиад тогоон дотор маань өөрөө агаарыг дээшээ хөөргөж гаргаад буцаага зэрэгээ доош унгаадаг зарчмаар явдаг учраас ямар нэгэн тос ус хэрэглэх шаардлагагүй гэсэн. За тэгэхээр Жак хүнсний ногоог ойролцоогоор хэдэн минут орчим жигнүүл хамгийн тохиромжтой үед юм бол энэ бол галаас хамаарад хэрийн нөхцөл дунд гал дээр 10-20 минут жигнэж үлдвэл. Тэгэхээр 10-20 минут жигнэх хугацаанд маань энэ Rainbow брэндийн тогоо маань 98% амин дэмиг авч үлддэг байх юм гэдэг чинь тийм. За тэгэхээр үлгчтэй Rainbow брэндийн эрүүл хаалтын сав суулганы иж бүртлэр хийсэн Rose restaurant-ийн ахлах төхөөрөмж Жакийн Монгол хэв маягийн одоо хорхог болон төрөл бүрийн ного жигсэн байгаа. Тэгэхээр одоо яг одоо хамтлж үзэх үү? Тэгэл хаа. За. Айгуу зөөлх юм басна. Тийм маш зөөлх юм байна. Хамт нь ч гэсэн айгуу гоё. Маш гайхалтай хамт. Амтагдж байгаа үзэгчтэй. Тэгэхээр махан амтлж үзлээ маш зөөлх юм басна л да. Бүх талаасаа жигд жигэнд болохоор бүн дээр ного маань. Тийм. Дангаас хорог хөтлөөс ногоо маань жигэнж болгосон төлөө маш гоё амттай байна, маш гоё зөөлхөн байна. Тэгэхээр өнөөдөр энэ маш гайхалтай амттай хоолыг хийсэн Rose restaurant-ийн ахлах тогооч Жактаа баярлалаа. Эцэгтэй та өдөр тутамдаа эрүүл хоол хүнсийг хэрэглэхийг хүсвэл Rainbow брэндийн сав суулганы иж бүтлийг сонгоорой. Спагетти.